Сайна оогё. Сайна өтгсөө. За, өнөөдөр 13 дахь өдөр. Өдөр болгон 100 суулт хийх 13 дахь өдөр байгаа бидний сорилтын. Өнөөдөр бид нар арагшаа тэрэлтхийн энэ болохоор суулт биш. Тэгтээ ари өөр дасгал. Тэгтээ өвгзгэнд ордог маш сайн дасгал байгаа. Та нарын хүл яаж өвдөж гэнэ? Өвцөн хэвээрээ нөө эсвэл гайгүй болж гэнэ би цахиа авсан зарим нэг маань гайгүй болж гэнэ гэсэн байлаа. Зарим их бас одоо олтл хөндөр хэвээрээ байгаа гэж бичсэн байсан. За зөв мөртөө шууд юугаа хийчээ? Халаалтаа хийгээ явчих төхөө. За өнөөдрийнхөө халаалтаа энийгнээс эхэлчээ. Хаяр халаалтаа зэрэг хийгээд явчих. Дөрө тав сорга 10 хэд 7 8 10 сүлчээ 10. За хин орж ирсэн сайн уу марлаа. Орж ирсэнд баярлалаа. За 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 16 17 18 19 20. Оо, манай flower орж ирчихсэн. Сайн уу flower? За. 1 2 3 өдөр сайхан өнгөрч байна уу? 6 амралтын өдөр эхэлчихлээ шүү дээ, тийм ээ. Одоо маргааш өнөөдөр хийгээ маргааш хийчих юм бол бид нар баг хагасын өнгөрөөчлөө гэсэн үг шүү дээ. 15 хоног өнөөдөр 12 хоног хонжих юм бол 15 хоног хагасны өнгөрч юм байна. Тэгэхээр 15 хоног тасралтгүй хийсэн та бүхэндээ баяр хүргэе. 15-ын 13. За за зөвгөнчлөө зөвгөнчлөө. За сайн уу? Түмка. Сайн уу? Би чиний нөө жинхэнэ нэрийг маш шээ Түмкагийн. Түмка гэд. Тайц. Хэм билээ. Чаг амч сапатэ. За 1 2 3 4 5 6 네. 예스. 아로. 아로닉. 아로아일. 아로모라. 아로드르. 아로타. 아로즈르. 아로달라. 아로네. 아리스. 하르. 자. 우후. 자, 아따. 이니 키치. 야, 치후글. Явла. Хөлөө 1 2 3 4 гэж явчихаа шээ. За. 2 2 3 4 2 3 4. Ай, бас аваа сунгалч хаадаг гэж чинь. Уф. За, 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4 1 2 3 4. Нэг хайр гараатай. Хайр гараатай. Ай. Авгалтаа яв гэж явтал. Авгалтаа шиг явж ирсэн. Ай. За. Уф. Одоо. Маштаа. Энийг хийчих. Ага.
Hey boss, hamburger please joint гэсэн байна. Нэг хавьер бороо дөрөв тав цага татла нэ яц ара аваник арай амура авандэр аванта аван цага авантла аранэ авис хэр. За одоо ерөөхэд гайгүй юу? Одоо нэг хүлэн дээр 5 удаа доороос эндээс эхэлчихөө. Нэг оп хаяр ой чиг горо дөрө тав цага дала найм юс ага басан сахгүй шээ унжин штэ. Нэг хаяр горо дөрө тав цага ба я юс аро. За халаалтай хэлсэн, одоо цөмөртөө шууд тасалаа хийгээд явчих. Тэгэхээр нэг хөл дээрээ 100 хин арагшаагана тэрнэ. Аа тэгээд дараа нөгөө хөл дээрээ 100 хин. Тэгэхээр ингэж зогсож байгаа харагдаж байна. Хөлөө арагшааж ийн. Арагшааж ийн. Тэг чихтэй кик үсэн үшгэлж байгаа тийрж байгаа юм шиг тийм ээ. Тийрээд ард одоо нэг тийрэх юм байла гэхэд яг тэрийг зогсож байгаа юм шиг хэрвээ юу яах юм бол балансаа алдагдаад байвал урдаа ширээ сандал аль нэг юм тавьж байгаа эндээсээ барьж агаад бас ингэж тийрж болно шүү дээ заяа. Тэгэхээр аль нь илүү өртөх юм бэ? Тэрүүгээр болоорой заа. За эхлэх үү. Аль хүлч нь илүү муу? Хүчгүй хөл тэр хүчгүй хөлөөсөө эхлэрээ. За. За 1 2 3. А тэгээд баланс ингээд зөвхөн хөлөө ингээд дахаар ингүү юу? Энэ гараа бас зэрэг хөлтэйгоо хоёр ингээд зэрэг хийгээд өгч болно шээ. За гараа. Тэгэх юм бол илүү амархан санагддгийг. За 1 2 3. 1 2 3 4 5 6 Ай. 7 8 9 10 11 12 13 14 15 16 17 18 19 20 21 амарч бол амарч болно. Дунд нь 10 секунд амарч болно шүү. За 22 23 24 25 26 оо агаад 27 уу хайл хийх нь юу 28 29-ийг энд өвдөж шүү. Өвдөх яах вэ? Чилж чинь 30 31 32 33 34 а ямархгүй л энд чилж 34 уу зөөрөө. За хичээгээрэй. 35 36 37 38 39 40 уу 41 энэ чинь аваа чанга шүү. 42 нурууны эндээс татаж дээ штэ. 42 ай танах зүгээрэн аа. 43 надтай хуваалцараа ямар байсныга. 45 46 47 48 49 50 51 52 ай Facebook group дотор эсвэл hashtag хийгээд Instagram дээр эсвэл над руу info@uka.com руу ямар байсныгаа загтлаар илгээгээрэй заа. Би сонсох хүсэлтэй байгаа шүү. 52. За 53. 54. 55. Сайн. Кик. 56. Пү. 57. 58. 59. 60. Сайн. Түлхэл өөр. 61. 62.
машин бүгсэнд аваа үсгэнд орцсон байх шүү. 63. Уф. За. Ай ай ай. 60. 64. За одоосаа зогсохгүй хичээнэ. 64. 65. 66. 67. 68. 69. Уф. 70. Уф. 71. 72. 73. 74. Ай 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 ай. Уф. Бас аваа олж ин тийм ээ. Захи орж ирсэн байна. Алтан совд, сайн алтан совд аа. За 74 75 76 77 78 79 80 фу 81 82 83 83 84 85 амрах шаардлагатай бол 10 секунд амраарай. 86 87 88 89 10 11 сава байна. 11 за хичээгээрээ. 11 12 13 14 15 16 17 18 19 100 ай за нэг талаа хийсэн шүү цэмэрсэн. Одоо нөгөө талын 100 хийх үлдсэн байна. Аа энэ тээ. За одоо энэ талынхаа хүлийг хийх зүгээр шүү дээ. Бэлэн үү? Уус уугаараа хүс их асгаруулж байна. За. Одоо энэ тал дээр нөгөө балансаа авах гэдэг сонд байх хаах та. 1 ёо 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 16 ой 16 дээр шпагат хийх гэж сурж байгаа нөө баахан сунгалт хийсэн өвдөж шүү дээ тэр хамаагүй бас яаж болохгүй шүү 16 юу 17 чадахгүй аа хүн шалдаг их байгаач 18 18 19 21 22 23 24 25 26 27 28 28 29 30 30 Заавал гараа ингэх шаардлагагүй шүү. Би зөвхөн баланс авах гал тэгж байгаа 31 32 энэ гараараа юу ямар 33 арил үгүй мэ 34 35 36 37 38 39 40 41 42 43 44 45 46 47 48 49 50 нөхөл дээш болж гин нөө нэгсэн доош оч ягаад таа ша яа 50 болсон шүү сайн сайн нөө гэж байна орж ирсэнд баярлаа бүгдээрээ өстө энэ чаленж аа бүр дуустал нь хийх юм шүү за яа өрөөсө дунд нь битээ завсараа хичээж байгаад 30 хоног чинь дорхнол өнгөрдөг шүү дээ сая 1 сар ямар хурдан өнгөрөө 2 сар ямар хурдан өнгөрөх те тэгэхээр энэ 3 сараа ядаж 30 хоног өөртөө зарцуулах юм бол маш сайн те за 50 51 52 53 54 55 56 57 50 60 100 200 3 4 5 6
чи хитэн 6 олчих вэ? 66 яа. 66. 67. 68. 69. 70. 71. 72. 73. 74. 75. 76. 77. 78. 79. 80. Ай. Яа, хисаар болж байна. Дажгүй юу? 66 юу? Аа за, баярлалаа. Зөв тоосон байна. За, 80 болсон тий сая. Хичээгээрээ. Аваагаас хүс гарч байна. Илүү калори шатаа хан. За. Одоо 20-ыг бижигнүүлчээ. Ай. Сайн нөө. За, 20. Араас илүү амарчгүй яач нэг. 2. 3. 4. 5. 6. 7. 8. 9. 10. Сүлч 10. 1. 2. 3. 4. 5. 6. 7. 8. 9. 10. Ай. 100 100 хийчлээ штэ. Бас чанга байна те. За хэдэл энэ 100 дээр юу? 1 20 25. 1 хөл дээр 25, нөгөө хөл дээр 25 гэхээр бас нэг тасаал хийчээ. Муу хөлнөөсөө эхлэрээ. За. За. Ингээд зогсож байгаа. Энийгш бүгдээрээ та хэд мэдж байгаа. Ингээд те 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 16 17 18 19 20 21 22 23 24 25 ай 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 ойн Сайнэ сока. Яасан сайн нөхөн орж ирж байна. А болж юм болж байна. Хоёр хүлээ салбиж болно. Сайн байна. За. Одоо нөгөө талынхаа хөвлийг. Ингээд заашаа. 1 2 3 4 5 6 7. Энэ болохоо төрнийх бодлоо амрах байх зү тий. 10 11 12 13 14 15 16 17 18 19 20 21 22 23 24 25 Сайн сайн уу гэж хэлсэн. За. За маш сайн. Мундаг байна. Одоо бид үзье нөгөө гизээ хийгээд дуусгах чинь хөө. Гизний нэг дасгал 50 удаа. А мантн а клаймер гэдэг чинь тий тэр хийчээ. Хэдэн шиш харж байгаа? Биш харахаа. Харагдаж байна. Ингэж байгаа. Гүчи. 1 2 3 4 5 удаа. 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 16 17 баярлаа. Амралтынхаа өдрийг сайхан өнгөрөөгөө. Тэгээ маргааш 14-т 27 хоногт 14-т өдөр. Тэгэхээр маргааш бид нэр өсрэлттэй суултаа дахиж хийх болно. Бүтэнсэ өдөр болгон өсрэлттэй суулт байгаа. Тэгэхээр маргааш яг энэ цагтаа цөмөрсө дахин уулзъя тэхөө. За өдрийг сайхан өнгөрөөгөө. Баярлаа. Баяртай.
Загтлалгаагаарэ. Ямар байснаа надад мэддэгдээрэ. Тэгээ маргааш шуулцсаа. Баяртай. Ой, чи миний баяртай гэх гэж байна уу? За, баяртай гэж. Bye bye. 12-оос уу гэж үү? Аа, үгүй маргааш. Улаанбаатар цагаар 11 цагаас ягаад гэвэл манай энд 10 хагсаа өдөр байна. Бүтэнсаа өдөр цаг өөрчлөгдөн. Тэгэхээр нэгдүгээр өдөр 12 цагаас. Нэгдүгээр өдөр 12 цагаас шүү. За яа. Аа, бүтэнсаа өдөр бол 11 цагаас. За, баяртай. За, чи өндрөх юм уу?